Сайн байцгаана уу? Дэлхийг өөрчлөх 15 минут подкастынхаа цаашин дугаард тавтай морил. За өнөөдөр манай зочноор боловсролын салбарт сайн дурын ажил хийж буй туршлагатай лав нэм маань ирсэн. За баярлалаа өдрийн мэнд. За миний хувьд хэм бол Монгол Улсын боловсролын их сургуулийн багш багийнгийн боловсролын хөтөлбөрөөр одоо төгсөх курсын оюутан. За мөн бас борон хөтөлбөр буюу одоо сайн дурын байгууллагын бас дөрөвдөр түвшинхэн оюутан байна. За урилга авч ирсэнд баярлалаа. Манай байгууллагын үйл ажиллагааны чиглэл бол ерөөсөө яг хүүхдийн боловсролыг дэмжих, залуучуудын боловсролыг дэмжихийн чиглэлээр байдаг. Тийм ч учраас боловсролын салбарт тэр дундаа сайн дурын ажил хийх нь ямар ач холбогдолтой юм бэ? Энэ туршлагаасаа хуваалцаж өгөөч эмээ урьсан байгаа. За баярлалаа. Тэгээд айгу гоё сэдв байсан. Ер нь бас ингээд бодож авдаг сэдв өрөнд. За тэгээд миний хувьд хэм бол сайн дурын ажлыг мэдээж нөө 10 жилд оролцооны байгууллагад одоо нийгмийн идэвхтэй хүүхэд байсан. Тэгээд тэр хүрээндээ бол хийдэг байсан хэдий ч яг 2020 онд анх оюутан болж ирээд чинь цаг тахлын үе байсан. Тэгээд тухайн үед одоо EDRF одоо боловсрал ирээдүй гэдэг энэ төрийн мэсийн байгууллагынхаа борон хөтөлбөрт ингээд ийсэж ороод за тэгээд хамгийн анх бид миний дулаан уулзах хань хэлжсэн 2020 гээд дулаан уулзах хань. За тэгээд тухайн аянд оролцох яг ингээд ерөнхий хугацаанд хэмэл одоо чиглүүлжсэн ах хэвчнэрээ дагаад бид нар ч анх явж байгаа. Тэгээ ингээ өөрийнхөө яг Монгол Улсын боловсролын их сургуулийн яг эргэн тойронд хийжсэн байхгүй тэр. За тэгээд бид нар зөвхөн ингээд чинь 200 хүүхдийг баярлуулахын төлөө те цагаа гаргаад ирж байгаа ингээ сэтгэлээрээ ингээд ажиллаж байгаа хүмүүс. Гэхдээ тухайн үед бол би ерөөс ингээд анх гарахтаа миний хөтөлбөрийн маань яг үүрэг нь юм байна. Би борон хөтөлбөрт одоо байх хугацаанд ийм зүйл хийх ёстой мэн гэдэг үгнээс анх бол яг тийж хандчихсан байхгүй. Тэгэхээр одоо жишээлх юм бол хагасаа өндөр ирэх одоо манайхан боломжтой юу гэхээр би заавал тэр нөгөө очих шаардлагатай. Яг нөгөө үн цэнийг бас тухайн үед бол яг ойлгож байгаа юм л. Тэгэл нөгөө ингээ явж байхаар бид нарыг чиглүүлээд байгаа нөгөө ах иш нар маань одоо тухайн үеийн 3 4 4-өөс ах иш нар яриан дундаа ингээ сайн дурын ажил хийж хахад сайн дурын ажил гэдэг нь ийм байдаг. Бид нарт бол одоо туршлага бол ийм байсан. Эндээс ийм зүйл олж авдаг гэх тухайн үед яг нэг тийм Өөртөөхөө сурсан зүйлээс. Тийм нэг урам зориг ч юм уу тийм юм сэтэл шууд өгчээсэн байна. За ингээд ийм хүүхдүүд баярлуулах гэдэг юм. За тэгээд дулаан уулзах юм маань 2-3 7 хоног ирэхэд явж байгаа шүү дээ. Тэгээ хаалтын үйл ажиллагаа болсон чинь дахиад цэхэн хэлбэл шилжиж гисэн. Тэгээ бас нэг сайн мэдрээгүй явж байсан. Хөл оройноос шалтгаалаад тийм. Шалтгаалаад тий. Тэгэл би ч юм болохоор нэг ингээ хувьдаа борон хөтөлбөрийн л оюутан те би тэтгэлэг мэтгэлэг гэнэ борон хөтөлбөр бас арай өөрөөр боддог гэсэн. Тэгээд таврын онлайн хөтөлбөр одоо волонтер гэдэг нэг сайн дурын хөтөлбөртөө орохсон чинь онлайнаар хүүхдэд хичээл заах хөтөлбөр байна гэдэг. За би чинь тэгээ нэг багшлах амар хоббитой хүн чинь тухайн хөтөлбөртөө яг захимаарч ямаагүй гарна гэх. Тэгээд хөдөө байсан одоо ноутбук байсан маа гэж яг минэттэй. Тэгээ ноутбукгүй мөртлөө би ингээд хүүхдэд хөтөлбөр зориулахын тулд ингээд бичгийн заасан дээр гараараа хүслэг зурж агаад тэгээ нөгөө багш мэрэгжлийг бас ингээд суралцаад эхний жил чинь бид нар нэг багшийн хөтөлбөртэй ээлжид хөтөлбөр шиг ийм юм байдаг. Тэр шиг ингээд хөтөлбөрөө ингээд гараараа бичиж агаад хийжсэн. Тэгээ тухайн үед шүн ингээд яг суужсэн байхгүй. Гэртээгээ сууж та бодоод би ингээд одоо энэ яг мэрэгжлийнхаа хүрээнд энэ хөтөлбөр ингээ онлайнаар хийдий зааж байгаа ч гэсэн бат цаашлаад ингээд орж болох юм байна. Жишээлх юм бол одоо яг хэрэгцээтэй олон хүүхдэд айлж байлаа шүү дээ тийм 3-аас 4 хүүхдэд бага насны хүүхдүүдэд аав ээж нь одоо хичээл намайг хийх боломжгүй ч юм уу тийм тодорхой. Тийм айлуудад би энэ мэрэгжлэрийн хүн төлбөр надад тийм одоо заавал хөлбөр мөнгө авах шаардлагагүй шүү дээ тийм. Тэгэхээр яг ингээд мэрэгжлийнхаа хүрээнд дадлага туршлага хөрөнгөлөхийн тулд цаашдаа заавал нэг ийм ажил хийнэ гэсэн бодлыг яг нэгдүгээр курсынхаа хавраас эхэлж Тэгэхээр тухайн үеийн цаг хугацааны хувьд ч гэсэн аваад үзэх юм бол цар тахлын хөл хоройтой. За сайн дурын ажил маань онлайн хэлбэрээр явагдсан. Явагдахдаа чидүүдэд зориулаад онлайнаар хичээлийг нь давтуулжсэн байна. Аа. Тухайн үед чинь нөгөө дүү маань онлайн ч гэсэн ингээд гэр бүлэрээ бас ингээд миний одоо онлайн ч одоо тийм гэртээ байгаа даа шүү дээ. Аав ээж нь хүртэл ингээд хажууд нь оролцуулаад нөгөө дүүгээс нэг арай өөр мэдрэмжийг аваад би бас ингээд өөрийнхөө яг тэр борон хөтөлбөрийн үн цэнийг нэгдүгээр курсын тийм хавраг ойлгочихсон. Яг үнэхээр 2020 онд ч тийм. Яг тоод энэ волонтер лайт гэдэг хөтөлбөр эхэлж исэн. Тийм, анхныхаа. Тийм. Тэгээ бид нар энэ хөтөлбөрийг одоо хүртэл хийдэг. Би биэндээ ингээд зааж сурах гэд те хүүхдийг ингээд боловсролын талаар дэмжихэд орон зай цаг хугацааны хувьд бол ингээд хязгаарлалт байхгүй. Тийм магадгүй гадаадд байгаа одоо сайн дурын ажилтан Монголд байгаа дүүдээ мэддэг зүйлээ захимаар зааж болно гэдэг хүрэн дээр яг 20 оноос хойш одоо хүртэл хэрэгжүүлсээр яваа. Тийм. Өнгөрсөн намар бас би ясарч байсан байхгүй. Тэгээд ороход бас ингээд нөгөө нээлт болдсон шүү дээ. Бид нар бас онлайнаар нээлт хийж байгаа. Тэгэхээр тэнд оролцож байгаа оролцогчдын 50% бас гадаадаас хийсэн. Тэр айгүй авааштай санагдчихсан. Тэгээд нөгөө манай ахлах ангийнханд айгүй боломж олгодог санагддаг юм л дээ. Лайт. Жишээлбэл ахлах ангийнх нь англи хэлний хичээл. Тэгээ манай хөтөлбөр сайн дурын ажлыг чи ер нь яг нэг үн цэн гэх юм бол тухайн хугацаанд тэр нэг хөтөлбөр эхлээд байгаа боловч тэр цаашлаа дандаа үргэлжлэх дуусах хугацаа байдаг. Одоо дүүнэртэйгээ бид нар одоо би ихэд 20 оны дүүтэйгээ одоо хүртэлтэй одоо ээжээр нь дамжуулаад фэйсбүүкийг найзалчихсан. Тэгээ ингээ холбоотой гэрийн даалгавар надаас одоо боёо шигч одоо 4-р ингээд орчихсон байсан. Тэгэхэд одоо надаас асуудаг. Багшаа энэ даалгавар юу вэ гэхэд одоо хүртэл цэхмийн холбоотой байдаг. Тэгэхээр нөгөө нэг гадаадд сураад оролцоод байгаа гэдэг чинь хөтөлбөрч одоо зөвлөө.
Тэгэхээр манай ахлах ангийнх нь маш тустай байдаг. Мөнхийн тэр хөтөлбөр сарын хугацаанд хэдий дуусаад ингээд төгсөж байгааг бид санагдаж байгаа ч яг үндэ бол цаад юм дуусаагүй байдаг. Яг үнэ. Яг энэ хөтөлбөр дээр бас нэг онцлог зүйл нь юу байдаг вэ гэхээр хөтөлбөрт зөвхөн хичээл зааж байгаа сайн дурын ажилтан, хичээл заалгаж байгаа хүүхэд гэдгээс гадна хүүхдийн ар гэр түүний асран хамгаалагч хариуцлагатайгаар хичээлийг төлөвлөсөн цагт нь оруулах, тэр хичээлд нь оруулах, тэр хичээл үйл явцыг хажуунаас нь харах гэдгээр дамжуулаад тэр ингээ асран хамгаалагч том хүмүүс ч гэсэн давхар суралцаад илүү хариуцлагатай байдаг ч гэдэг юм уу те. Ингээд харах юм бол ингээ цар хүрээний хувьд бол бас ингээ хацсан өргөн. Ер нь тийм бас гоё хөтөлбөрүүд нэг. Энэ цаашлаад ингээд явна. Тэгээд тэрний дараа ачаар чинь за 2021 онд орно. Ер нь бол ингэж хэл болгон бас яг яваа. 21 онд дээр чинь болохоор одоо нөгөө ковид цаад тахал маань арай гайг болоод танхимын юмруу шилжиж ирж байгаа. Тэнгүүл нөгөө илүү олон бас ингээд байгууллагын хөтөлбөрөөр ерөөдөө бол зин ташрамт хэлгээд байгууллага маань бол надад одоо энэ мэрэгжлийг эзэмшихийн одоо сацсан. Одоо хажуугаар нь бол надад тийм одоо сайн дурын ажил тэр үн цэнийг айгүй сайн ойлгуулад дадлага туршлагатай оюутан болж байгаа. Хүмүүс намайг ингээл айгүй хасаад байхгүй. Одоо ингээд тэтгэлтэй оюутан, сайн оюутан байгаад ингээд ажиллаж амжаад энэ яг ямар арга байна гэхэд миний хувьд бол яг тэр цаана байгаад байгаа юм. Энэ одоо энэ нийгмийн сайн дурын энэ ажил байгаад гэдэг. Тийм болохоор би айгүй миний яг туртаа сэдв байхгүй. За тэгээ 21 он руу авчих. За тэгээ 21 онд чинь болохоор чингэлтэй сургалтын төвдөө хоёр сургалтын төвдөө илүү ойр байх боломж нэсэн. Манайх ч одоо чингэлтэй дээр их гээд тэгээ энэ хүрээндээ бас ер нь 4 жилийн хугацаанд явчихж байгаа юм. Тэгээд чингэлтэйдээ туслах багш их хөрлөг аваад тэгээд очиод туслах багшаар хийгээд яг нөгөө хүүхдүүдэд тулж ажиллана. За тухайн үед маань сургалтын төвчин бараг 100 орчим хүүхдтэй байдаг байсан. Тэгээд нөгөө 3 ээлжтэй. За тэгээд 100 хүүхдийн 60-аас бараг 70% бага ангийн хүүхдүүд. За тэгэхээр чи нөгөө миний мэрэгжил. За тэгээд би тухайн үед чи ингээ бага анги 10 жил мэдээ багшлаагүй. Ямар ч нөгөө нэг дадлагт гараагүй сугацаахгүй. Сургууль дээр дадлаг гарч үзээгүй. Тийм. Яг онлайн хичээлүүдэд авч байгаа үед. Яг нөгөө онлолтоо суралцаад энэ нөгөө дадлагаас өмнө хүүхдүүд манайх ч яг нэг анги айтаа 30-аас 40 хүүхд байгаа анги. Одоо чиглэлтэй танхимд оронгууд. За тэр хүүхдүүд нөгөө боловсрол төлөвчлөл шиг одоо бидний чухал хичээлээ ганцхан хүүхд нөгөө академик боловсрол одоо ингээл зөвхөн мэрэгжлийн талаас яваад байхгүй дүрм мөрөм гэдэг байхгүй. Заавал тэрний ард одоо яс суртахуун зан чанар яг одоо дэлхийн хүн болоход нь яг юу нөлөөлөд байгаа юм бэ гэх. Тэр хичээлийг орно шүү дээ өөрөө. Яг үнэ. За тэгэхэд би 30-аас 40 ингээ багангийн хүүхдүүд ингээ миний үүдээс хараад байна те. Тэр хүүхдүүд чинь нөгөө төвлөрөх би шинэ багш залуухан багш ингээ оюутан багш болчиход байгаа. Хэдийн намайг ингээ сургалтын нүрээ ороход сайн багшаа гэж өгдөж байгаа тийм. Тэгэхэд 30 40 хүүхдэд би 40 минутанд яаж юу зааж болох вэ? Цагийн хугацаанд тэр хүүхдүүдийг яаж үр бүтээлтэй байлгахгүй гэдэг. Тэгээд тэндээсээ сэтэл хамгаалаа өөрөө ахаад YouTube дээр очиод тэгж ордог. Тэнгүүд YouTube-ээс хүүхдүүдийн анхаарлыг яаж төвлөрүүлэх юм бол би 1 2 3 гэдэг хүүхдүүдэд ерөөсөө суулгадаггүйсэн байхгүй. Чимээг байгаараа 1 2 3 багш нь юм орох чинь гэхгүйгээр тэгээд ингээ YouTube дээр нэг хичээл үзчихсэн чинь амтны аргаар төсөөлөд. Жишээлбэл бол одоо хэрэм гэдэг нь бол хүүхдүүд ингээ хэрмийн хөдөл авч байгаа тийм. Хэрэм модон дээр одоо ингээ самар зүмж байна гэхэд хүүхдүүд ийм болдог. Тэгээ багш руугаа хардаг. За тэгвэл тэр нөгөө хүүхдүүд чинь ингээ бүгд анхаартай багш самрын урд ирээд хичээл хэлэх юм. Хэрэм гэж хэлэнгүүт бүгд үйл хөдлөлтөд орчдөг. Тэр мэтлэн багш альваг одоо ингээ багш мэрэгчлээ хүн чинь эрэл хайгуул хийж байгаа хэрэгтэй тий. Өөрийгөө ямар ч хөгжүүлнэ гэдгийг тэндээс яг болж авчихсан. Тэгэхээр би нөгөө үеийнхнаасаа бас арай урд манай үеийнхэн ч юм бол одоо ингээ яг нөгөө академик боловсрол гэдэг шиг яг ерхий мэдлэгийн аваад яваад байгаа. Тэгэхээр би чинь тэндээ ингээ хагасаа өдөр очиод татлагч байдлаар хүүхдүүд юм заагаад хүүхдүүд нэг ингүүл хүүхд ийм байд юм байна гэдэг зүйлийг маш их олж авчихсан. Тэгээд илүү бүтээлчээр илүү эрэл хайгуулчаар ажиллаж эхэлсэн байна. Хүүхдийг ойлгоод хүүхдэд чинь зөндөө олон янз хүүхдүүд байгаа шүү дээ. Тэрийг бол бид нар яах ингээд их сургуульд бол их сургуулийн багш нар сонсдог шүү дээ. Хүүхэд болгон юм одоо сэтгэл судлалын хичээлүүдээр тийм хүүхдээ ингэж хайрцан гээд байгаа боловч яг нөгөө бодитоор очих шал өөр юм лээ. Бодитоор буухаараа ингээд тэгжээс нөгөө илүү дадаг туршлага сайн болоод мэрэгжлийнхаа үн цэнийг ойлгоод яг үнэ. Тэгэхээр чингэлтэй одоо сургалтын төвийн маань одоо тэр бяцхан хүүхдэд одоо бол 2 жил гарan болчихж шүү дээ. Тэгээ ингээд томорсон ч гэсэн одоо хүртэл багшаа гэдэг их холбоотой байна. За тэгээ тухайн хүүхдүүдээр яг ингээд тулж ижил хүүхдийг ойлгох, за мөн эцэг их юм бас чиглэх байдаг. Манай байгууллага чинь ганц хүүхдэд дамжаадаггүй шүү дээ. Эцэг ихтэй холбоотой байдаг. Тэрийг бас ойлгосон. Тэгээд айгүйх баярлдаг. Тэндээс л мэрэгчлээ илүү ойлгоод цаашлаад одоо 3 4 курс амжилт гаргах юм байна сэрхий. Яг саяны харин дээр жоохон тодруулаад хэлэх юм бол манай байгууллага Дарих буюу Баян зүрх дүүрэг, Чингэлтэй дүүрэгтэй юм 2 сургалтын төвтэй яг гэр хорооллондоо байрласан. Хүүхэд бол амьдарч байгаа орчноос үл хамааран боловсролыг тэгш хүртээмжтэйгээр чанартайгаар хүртэх ёстой гэдэг энэ үндсэн философи дээрээсээ яг тэр 2 сургалтын төв дээр үйл ажиллагаа явуулаад 12 жил болж байна. Тийм тэгэхээр манай лавны юм бол яг Чингэлтэй сургалтын төв дээр хэдийгээр нөө туслах багшаар дадлагжигч багшаар ингэж ажилласан ч гэсэн яг ингэж үндсэн багш шиг хүүхдүүдээ маш сайн мэддэг, тэд нартайгаа ингэж яаж ажиллах арга барилаа маш сайн олсон ийм багш, оюутан багш байдаг. Тэгж юу найлгаж хүүхдийг хайрлах
Тэгээ ер нь багш нь ч өөрөө хүүхдээ илүү ойр байх хэрэгтэй сэтгэлээсээ. Тэгээ тэрийг мэдэрдэг. Одоо ингээ оюутнуудаа би бас айгүй уриалаад байгаа байхгүй. Жишээлх юм бол хичээлээс гадуур үйл ажиллагаа гэдэг манай мэрэгжлийн хүрээнд заавал судлагддаг болчихж. Тэгэхээр тухайн хичээл дээр ихэд хичээлээс гадуур үйл ажиллагааг ингээд оюутнууд хамтарч хийнэ. За одоо нэг цагийн оюутнууд 40 оюутан мэлээ тэр 40 оюутан юу хийж болох вэ? Тэгээ тэрэн дээр миний уриалгыг бас дэмжиж одоо маасар болох юмас. Айгу явах гэдэг. Тэгэх юм бол одоо манай мэрэгжил чинь ингээд үн цэний би өөрөө ингээд мэдэрчээд байгаа болохоор тэднэрт айлуулах нөгөө тийм зүйлийг хүлээж аваасаа гэдэг. Жишээлх юм бол яг одоо мэржлийн учрыг ойлгохгүй ажлын байр дээр гараад болно доо тий. За тэгвэл нэг 4-р курсын багшлах дадлыг сарын хугацаанд хийхдээ нэг юм олоод авчих юм даа гэд. Яг өндөр тухайн хугацаанд түн амжихгүй байхгүй чадахгүй. Тийм болохоор энийг хийгээд бөөндөө хийгээд одоо энэ манай хоёр сургалтын дүүс гадна бас өөр сургалтын дүү байж болно шүү дээ. Тэр газар очиод яг хүрэх ёстой газар нь бүртгүүлсэн байдлыг тэгш болгох үүднээс оюутнууд маань ингээд өөрсдөө тэнд чинь хэдий нөгөө хүүхдүүдэд маш хоёр талдаа бие биендээ маш их одоо зүйл сургаж өгч байгаа байхгүй юу? Яг үнэ зөвлөгөө өгч байгаа. Тухайн хүүхдүүдэд маань ч хэрэгтэй бэ бид нар өөрсдөө илүү олон зүйлээс олж авна. Тийм болохоор уриалаад яваад байгаа тийм. За нөгөө хойлоо ч нөгөө яг сайн дурын ажлыгаа он цагийн дараалал ярьж ирсэн шүү дээ. За тэг үүний дараа 2022 он. За 2022 он нөгөө чиглэлтээс гараа явчихлаа шүү дээ. За тэрний дараа чинь одоо илүү нөгөө найз нөхдөд хүрээлэлийг бас ярих хэрэгтэй байх гэж бодсон юм. Яагаад гэх юм бол мэдээ сайн дурын ажил хийж хахад хин нэгнээс суралцах үе тэнгийн одоо манлайл гэдэг зүйл маш их байдаг. Ахшнаасаа суралцах нэгнээсээ нэг рүү ингээд чиглэх зүйл бол ихээ тийм ээ. За одоо манай байгууллагын хувьд бол нэлээд олон том одоо төсөл хөтөлбөрүүд байна. За тэгээд оюутнуудыг дэмжиж байна. Оюутан сурагч эргэх холбоотой байдаг. Тэгээд тэр бүх хөтөлбөртөө бол миний бодлоо идэвхтэй байнга оролцдог. За тэгээд оролцохдоо айл болохны зохион байгуулалтын үүднээс ороод байгаа. Одоо зохион байгуулалт гэдэг нь арай нэг жоох итгэвтэй байвал би тэндээс арай юм сурах гад бас оюутнуудаас юм сурчих гад байдаг байхгүй. Тэгээ юм арай санаачлаад нэгдүгээр курс орж ирэнгүүт нь цаашлаад нэг илүү ойлголттой болоосаа үүднээс жоохон багшийн үүднээс жоохон шилдүүлээд яваад байдаг болсон байна лээ. Тэгээ 22 23 оны хугацаанд хэмээл дийлөвчлээ явангуутлаа одоо нөө мэрэгжлийнхаа үүднээс бас өөр хүүхдүүдэд их сайн дураар хийдэг болсон. Жишээлх юм бол одоо би гэрийн багш хийхдээ төлбөргүй гэрийн багш хийгээд байгаа. Тэр нь яаж хийгээд байгаа юм бэ гэхээр одоо яг хүрэх хэвээр би нэг айл зорилттой бүлгийн ер нь айл сонгочод байгаа байхгүй. Тэгээд тухайн хүүхдтэй илүү ойр байгаад тэр хүүхдэд ер нь бас сурдаггүй хүүхд гэж байхгүй шүү дээ. Хүүхд сайн сурах боломжтой. Тэрийг чинь хүн болгоны тэр нэг хүүхдийн онцлог байгаа мөн нөгөө гэр бүлийн нөлөөлөл хэцүү байгаа байхгүй. Яг үнэ. Тэгэхээр одоо сайн хүүхдийг дэмжиж өгөх юм бол ямар ч хүүхэд нөгөө хүлээн авах чадвартай бүх хүүхдүүд чинь нэг шиг ямар ч орны хүүхдүүд дэмждэг. Илүү суралцсан. Тэгээд өөрөө би бас нэг надад одоо ингээд амьдралын хугацаанд миний хувьд багш мэржлэрээр ажиллах чинь төсөлтэй байдаг. Цаашлаад тэгэхээр ямар ч хүүхд таарж болно. Тэр хүүхдээ би яаж алж болох вэ? Нөгөө хүүхдтэй илүү ойр байх үднээс одоо ингээд 3-4 хүүхдээр яваад байгаа байхгүй. Тэгээ илүү ажиллаа. Тэгээд тухайн хүүхдээр ажиллахдаа би маш олон зүйлийг ингээд суралцж байгаа. Шинээр суралцаа. Тэгэхээр ингээд сайн дур ажиллаад тогтмол хийгээд яваад байгаа. Яг ингээд харахаар бас магадгүй одоо тухайн хүүхдийг ямар нэг зүйлээр нь сурах тал дээр нь хязгаарлах нь томцоод бидраас хамааралтай юм шиг. Бид нар ингэж харахтаа тэр хүүхд энэ тал дээрээ ингээд баг болохоор энэ ийм дутуу болохоор ийм болохоор ингээд сурч чадвар нь бага байна ч гэдэг юм уу. Ийм тодорхойлтыг бид нар өгöd болохоос биш. Хүүхдийн яг нөө потенциал чадварын хувьд бол яг чиний хэл дээр нөө онцлог ялгаал байгаа. Тийм. Ерөнхийдөө бол нэг ийм юу байх хэрэгтэй мэлээ. Айгу одоо нөлөөлөгч байхыг бас өсдөг болсон. Тэгээд жишээлх юм бол оюутнууд ч одоо ингээд ямар нэгэн тэтгэлэг төлбөр авахын төлөө ч юм уу тий сайн дур ажил гэж ойлголтыг ер нь тийм байдаг шүү дээ. Гадагшаа нэг одоо материалаа бүрдүүлэхийн тулд ч юм уу тий тэр зүйл биш байгаасаа одоо тийм манай байгууллагад орж ирсэн нэгдүгээр курс шал өөр байдаг. Бусад газар ингээд очихоор бодлоо сайн дур ажил хийдэг дүүнэрийн маань нэг хандлага нэг өөр тий. Тэгээд ингээд арай өөр газар ингээд зарим нэг юм ингээд сургалтаар ч юм хичээлийн дагуу ингээд очихоор бас нэг тийм сайн дур ажлын нэг үнцнээс арай нэг ингээд арай өөр болчиход байгаа байхгүй. Тэгэхээр одоо нийгэмдээ айл болох сайн дур ажил хийдэг хүмүүс маань илүү нөлөөлөх чиглэл зүгээр юм санагдсан. Илүү уриалдаг тий. Ганцхан би ингээд нэг 3 хүүхд нөлөөлөх биш 30 оюутан 3 хүүхд нөлөөлөхөд чи 90 хүүхд нөлөөлж чадсан шүү дээ. Яг тэр ойлголтыг хүн бүрт бас нэг жоохон хүртээмжтэй байгаасаа гэж байна. Яг саяных дээр бас миний нэг бодол байдгүй гэхээр сайн дурын ажлыг хийж эхлэх сэтэл нь бол юуч байж болно. Магадгүй ингээд яг нэг сургуульд ингээд материал явуулахын тулд тийм нийгмийн итгэвийг тодорхойлсон тийм зүйл хэрэгтэй байсан болохоор хийж эхэлж болно. Гэхдээ тэр сайн дур ажил хийж байх явцдаа тэндээс олж авж байгаа одоо мэдрэмж үн цэн нь үнэхээр ингээд сайн байж чадах юм бол тэр анх ихэлсэн сэтэл нь бол хамаагүй ингээд доктортойгоор үргэлжлүүлээд хийгээд явах бол боломжтой байдаг гэж бас би боддог. Одоо тэгээд ер нь хөгжилтэй орон тий хөгжилтэй орон гэлтгүй альва бас орон чи ингээд ер нь бол боловсрол бол нэгдүгээр тавигдан тийм ээ. Яг үнэ. За гэхдээ боловсрол ярихдаа хажуугаар нь одоо энэ нийгмийн идэвх оролцоо. Ер нь бол манай бас боловсролын байр суурь илүү өөр болчиход байгаа шүү дээ. Жишээлх юм бол одоо ингээд их сургууль албан дээр өрнөлтсөн сайн дурын цагийг авдаг ингээд тавьдаг болчих. Тэрнгээр юу авч болох вэ? За тэгвэл хичээлээс гадуур үйл ажиллагаа дахиад тавигдаад байгаа байхгүй. Энд чинь айгуу чухал. Тэгэхээр бас боловсрол арай өөр төвшөнд яваад байгаа юм байна.
нэг л тэгэл давуу талтай болж байгаа юм болов шүү дээ. Яг Аа мөн үнэ. бас тэр тэтгэлэг хөтөлбөрт сайн дурын ажил гэдгийг тодтогч өгöd байгаа шүү дээ бүх тэтгэлгүүд маань. Тийм. Тэр чинь бол бас нөгөө талаас айгүй зөв шаардлага. Аа. Тийм байгаас тий. Бараг нөгөө эсэнээсээ илүү өндөр оноо ахмахл өндөр болсон санагдсан надад. Мгм. Эсвэл би нэг тэтгэл ярьсан дарсан байхгүй. Мгм. Тэр чинь миний материалаас сайн дурын ажлын маань онцлсан байсан байхгүй. Мм. Одоо ийм хөтөлбөрөд ингэж орсон ийм туршлага байгаад байгаа юм байна. Мгм. Тэгэхээр миний хувьд бас тэр шаардлага байх хэвээр. Гэхдээ хүн бүр одоо нэг үүрэг мэд одоо тийм сэтгэлээсээ хийж эхлэл зүгээр тарих шиг зөв шнэ. Мгм. Эхлэх зэг нь гоё яах хэрэгтэй. Тэгээд тэндээс авах мэдрэмж авчин угаасаа сайхан баг. Яг үнэ. Угаасаа улс орны хөгжил гэдэг чинь иргэдэн боловсралтай байж ич улс орон хөгжиж илүү аз жаргалтай амьдрна. Хамгийн хайртай 4 жилийн маань бас чи оюутны 4 жил чи хамгийн сайхан шүү дээ. Энэ хугацаанд надад бол маш олон зүйлийг бас өгч чадсан. Байгууллагатаа дахин дахин баярлалаа гэж хэлмээрээ. За баярлалаа. Ингээд зочинтойгоо маш сайхан ярилцлагыг өрнүүллээ. Тэгэхээр бүгдээрээ дараагийн дугаараа уулзцаая. Баяр таа.